Аймгийн иргэдийн төлөөлөл шийдвэрлэлийн дэргэдэх иргэний танхим засаг даргын томын газартай хамтран иргэний танхим сонсож байна. Нээлттэй хилцүүлгийг 6 дугаар сарын 2-ноос 16-ны өдрүүдэд Дархан сумын баг тус бүр дээр цохон байгуулж байгаа үлээ. Энэ удаа Дархан сумын 6, 7, 8 дугаар багийн иргэдэд хурц үйлчлэн явуулын нээлттэй хилцүүлгийг цохон байгууллаа. Хилцүүлэгт аймгийн засаг дарга Насанбат болон засаг даргын томын газрын харьяа хилц агентлагийн дарга нар Дархан сумын иргэдийн төлөөлөл шийдвэрлэлийн өдөртлгүүд оролцсон юм а. Энэ нь аймгийн засаг дарга 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан 300 хоногийн ажлын тайлан мэдээллийг танилцуулж гарын авлагыгч мөн иргэдэд хүргүүлсэн юм а. Дархан сумын 6, 7 дугаар багт төрийн үйлчлэгийг иргэдэд ойртуулах ажлын хүрээнд Дархан сумын 6 дугаар багт 80 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар шинээр барилга барих, 7 дугаар багт төрийн үйлчлэгийг явуулах байр худалдан авахд 160 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийхээр төлөвлөсөн бөгөөд тус багийн иргэд өвчлүүлдэг гос хот өрхийн эрүүл мэндийн төвийн салбарыг багийн нутаг дэвсгэрт байгуулах тухай таатай мэдээллийгч аймгийн засаг дарга энэ үеэр иргэдэд мэдээлж байсан юм а. Хилцүүлэгт оролцсон иргэдийн зүгээс хүүхдийн мөнгийг хүүхэд бүрт жигд олгох 6 дугаар багийн нутаг дэвсгэрт хүүхдийн тоглоомын талбай байгуулах архитектийн эсрэг дорвитой арга хэмжээ авах гэр хорооллыг төвийн шугамд холбох зэрэг олон саналыг гаргасан бөгөөд эдгээр саналуудыг төрийн байгууллагын цаашдын бодлого шийдвэр үйл ажиллагаанд тусган харууллаа. За хамгийн нэгдүгээрс нь бол 250 хүн манад өрхийн эмнэлэг хэрэгтэй. За хоёрдугаарс нь болох та зэрэг хүүхдийн талбай дөрвөн газар байгуулж байгаа ч гэдэг юм. Одоо хан жаргалан, тээвэрчэд, баяндава, байрны гэдэг ингээд дөрвөн газар. За ингээд хоёр дахь нь. За гурав дахь нь нэгдүгээр сургууль байдیں۔ Нэгдүгээр сургууль анх одоо хэдэн жилийн өмнө 1800 хүүхдтэй байсан. Одоо 800 хүүхдтэй болсон. За энд яагаад эндээс хүүхдүүд зугатаагаад байна вэ гэхээр одоо тэндхийн багш нар муудаа биш байна. Спорт зал нь хүүтэн байсан. А тэр нөгөө компьютерүүдийн танхимууд нь одоо компьютергүй байсан. За ингээд энийг сайжруулж өгөөч гэсэн гурав дахь асуудал. Ер нь 1-р сургууль дээр бид нар сүүлийн жилүүдэд сухайлан энэ жилээс эхлээд анхаарлаа. Яагаад бол мөн Дархны хамгийн анхны сургууль. Тухайн үедээ Улаанбаатар хотын 1-р сургуультай өрсөлдөхөн хэмжээнд одоо бэлтгэгдсэн. Өнөөдөр энэ орон нутгийн ихэнх одоо өдөрлгүүд энэ сургуулийг төлөссөн. Монголд Дархны одоо 18-ны сургууль. За энэ утгаар нь бид нэр бол ач холбогдол өгсөн. За хамгийн сүүлд хэд одоо бид нэр дуу хөгжмийн материалын базын хүүхд төгч тийм ээ төлөө цагаа зөв болсон өнгөрөх энэ чавцам дулан гэдэг нь багш нь тэрнээс нь за 3 сая төгрөгийн номын санд нь сурах бичих ном төсөл хөтөлбөрийн тэмдсэн. За мөн одоо хоол урлагийн тэрний хөтөлбөрийн хичээлээр хоолны танхим гэж байдаг. Энд дээр бас одоо материалын баз байхгүй гэхээр бид нар энийг наа. За тэгэхээр номын санд нь ном гэх мэтлэгээр дэмжсэн. Хамгийн сүүлд биний би одоо тэдний энэ жил төгсөж байгаа 62 хүүхдтэй ангийн багштай очиж аймгийн одоо өдөрлөгийн зүгээс хамгийн сүүлчийн одоо хүүхдийн баяр нь одоо та нар ингээд том болсон үүтэй гэдэг утгаар хүүхдийн бэлэг өгчих гэх зэргээр 1-р сургуультай бол саяны ном сон хөтөлбөрөөр бид нар 10 номын 1-р сургуульд өгсөн. За яг энэ хавийн энэ сургуулиас Дархан хотын нэрийг гаргасан одоо 10-аач гарын шүү. Бүр бүрэг даалгавраад 10 ном сонгосон байна. Хилцүүлэн үеэр Дархан сумын 7 дугаар багийн 90 давчин сүрэн амьдралын хүнд нөхцөлд үр хүүхдээ өсгөж байгаа ба газар гэртээ болох хүсэлтэй байгаагаа илэрхийлэн орон нутгаас дэмжлэг хүссэн юм а. Түүний хүсэлтийг аймгийн засаг даргаас хүссэн чиглэлийн дагуу хөдөлмөр халамжийн газар, газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын өдөрлөгүүд хүлээн авч хуулийн дагуу дэмжлэг туслацаа үзүүлэхээр болжээ.